Сайн уу? Өнөөдөр би дараагийнхаа наадамдаа явах гэж байна. Архангай аймгийн зүүн бүс нь Өлзий суманд болох гэж байгаа. Тэгээд тийшээ бүгдээрээ явцгаая. Чиг байж лээ. Энэ хоёр байж. Өөхий холмор одоо уралдах уу тий. Салхи амарна. Аа, бид нар юунд ирсэн байна юу лээ? Өлзийт ирсэн байна. Өлзийтийн бүс болж байгаа. Тэгээд сонгомол дэд болно. Бороо орж штэ. Бороо орж ийн. Тэрэн дээр ирсэн. Тэгээд энүүгээр дандаа банд нар жоохон хүүхдүүд, би ер нь наадам дээр ирэхээр ер нь ингээл ганцаараа уйдаад байж байдаг. Ядж байхад манай дүүгийн чацуу ээл нь ирсэн байна. Хөөе. Бүсийн наадам дээр бөх барилддаг байхгүй юу? Тэгээ одоо өнөөдөр бөх барилдахгүй. Тэгээд би бөх үзэж чадахгүй. Нүгэн бөх үзмээр байсан. Ард царганы номер биш. Эхмэрний номер. Хүний эхмэрний. Хүний эхмэр. Манай морьдууд энд байна. Наадмын сум нь тэнд байна. Наадмын талбай байна. Тэнд байна. Тэгээ наадам дээр ирэхээр бие засах асуудал маш хүнд. 0 байхгүй. 0 байсан ч талбай тэнд байдаг болохоор талбайгаас болохоор 0 орж болохгүй. Тэгээ яг ингээд явж байсан чинь эндээс машин гараад ирлээ. Юу унтахтай хэлсэн. Сумын төв дээр нь ээжийн хамаатан гэрт ирсэн байна. Энд чи хоол идчихээд тэгээд буцаад морь руугаа явна. Туулга мах идэхгүй. Хайр гэж. Зүгээр бас зүгээр. Намайг машин аваад талбай яв гинэ. Би ихтэй асуусан л та, бөхөөр өнөөдөр бөх барилдана гинэ найзуудаа. Ямар гоё юм бэ, би бөх үзэж ирсэн. Тэгээд би машин аваад талбай явлаа. Би унгаагүй машин шүү гэж. Юу идэх вэ? Наадмын талбай дээр ирсэн маань хуушур авах гээд одоо бөх нь эхэлнэ гэсэн. Хуушур. Мах байхгүй бүр. Надад мянга байгаа. Цав да. Дээч. Ийм бүргэр байна. Талх байхгүй биш ээ. Мах байхгүй хуушуртай. Тийм юм бах та. Тийм. Тэр юм шүү. Юм яриач тэгээд. Бид нар сая талбай орж хуушур идчихээд машин аваад гинэ, тэгээ машин явж өчөөд буцаад талбай дээр ирж бүх үзэх. Одоохондоо бол тиймэрхүү маршруттай. Нөгөө хэдэн дүү нар маань намайг хаяад явчлаа. Яагаад тэд нар ингээ бөх үзэх дургүй байт юм болов? Би тэгээд би зэсэг гэсэн чинь 0 олддог яах вэ? Талбай дээр 0-гүй талбай гэж байхгүй. Ячаа ганцаараа явахаар над руу ингээ. Хүмүүс аймар хараад <gasps> олжлаа. Йоо. Тэгээд өнөөдөр бол ийм сайхан бүрхэг наргүй маш гоё сэрүүхэн, тэгэхдээ дараагүй, дарахгүй тийм гоё өдөр байна. Тэгээд маш их хүмүүс байна. Тэгэхдээ хоёр штэ аймар сонирхолтой. Одоо 4 болж байна бараг 4 5 ч юм уу. Тэгж яхад бөх нь эхлээгүй. Яагаад ийм орой эхэлж байгаа юм бэ? За ганцаараа ч гэсэн бөх үзэх гоё штэ, тийм үстэй. Таньдаг хүнтэйгээ битгий тараасай гэж бас бодож байна. За, чанар үеийг одоо орж ирээд гадаад дээр юм биш тийм одоо.. За, эцэс нь харин залуу бүхээ чандраад орлоо. За, хүзүүдийн барил дээр 2 5 Баяр Арслан холбоотой залуу чандруу Баяр Арслан Эрдэнэтэй сумын навчин махаа бариад. Авангийн Арслан Эрдэнэ чулуунтай эс дөрөвдүү, Авангийн заа анх тэртээ Ариун болд гэсэн бөхчөө, сумын заа Ариун болд гэсэн бөхчөө байгаа таарчээ. Аймар хүйтэн байна. Бүр гадаа идэж байхад салхинд хүйтэн ингээд удаан суусан чинь бүр daarаад. Тэгээд би ингээд мориныхоо газар руу харсан чинь тэнд машин энэ тэр харагдахгүй байна. Аав дагаа явчихсан гэсэн. Агаа хаана байгаа юм бол ядаж агааг олох хэрэгтэй байна. 6. Талбай явцгааж юм ингээд бүгдээрээ. Яа, буцаа сая л нэг юм аймар орууллаа. Тэгээд сая морь цол талбай дээр очиж бөх үзье гэсэн чинь бөх нь дууссан, морь цоллож байна. Манай уяаны хүмүүс морьдууд аваад явцсан. Тэгээд бид хоёр дөрмийн дугаа аавтай хамт үлдэнэ. Тэгээ орой гэртээ харина. Наа нэг иймэрхүү юм да. А энэ бичлэг арай л богинохон болчиход байгаа байхгүй юу? Манайд маш их хүмүүс ирсэн байгаа өнөөдөр. Ээж тэгээ ганцаар үлдсэн. Дөрвөн машин хүн ирсэн. Маргааш дахиад гурван машин хүн ирнэ гэж наймаа. Тэгээд маргааш маань гэрт ямар сонин сайхан болох нь тэрийгээ бас хамтд нь ингээд оруулъя гэж бодлоо. Бүгдгээр нь хонь. Та ирэнэ. Одоо би ирье. Тэгж байгаа нөө. Ширээн дээрээс аав дээрээс очиж. Ширээн дээр. Хоол байж байгаа байж дээ. Би чи одоо нөгөө тийш эргэлж. Эргээд эргээд эргээд. Оо чи яа. Таг Би Хайр. Манай тийм хүмүүс ирсэн байна. 12 хүрч цаг. Одоо унтлаа. 10 цаг 28 минут. Өглөө босож баахан хоол цай хийгээд гэр орноо цэвэрлээд нүүр амаа будаад усанд яваад зөндөө хүмүүс байна. Өрөөдөө хорхог хийх гээд хөлдөөгчнөөс нь маха аваад явж байна. Уурын зах махаар нь битүү хүн байна уу? Хар хүзүүтэй байгааз. Хүмүүс бодлого юм чинь цагаан хүзүүтэй хүн гэж байхгүй шүү дээ. Тийм үстэй. Ийм өргөн өмд өмсөн ч гэсэн битгий ингэ наалтад бүр халууцаад байх юм. Сэм сэмхэн санаалтай. Бод гээд маха ингээд бэлдээд тавьсан байна. Ирсэн хүмүүс маань аав маав бүгдээрээ 13-д чинь Муу шиг. Муу шиг. Муу шиг идэж чинь гинэ. Муу шиг. Хоёул тоглох уу? Хүзрээ. Оо мэргэлээд өгье. Нэмж хоёр машин ирээд одоо боодгоо хийж байна. Оо шөл бол өстой зөндөө байна. Тэгээд чулууг нь авчруулан авчвал дотор юм. Сая жоохон бороо орж ирсэн үү больжлоо. Сүм самтлын чи хуурамч бороо. Сая хоёр хонь хийлээ. Үгүй. Одоо бөмбөг тоглогч байна. Би харагдаж байна та нарт. Манайд уг нь нөдлөн мэдлийн шумал мумал ялаа энэ байдаггүй энэ жил бүр аймар хөлсөн. Одоо ингээд толгой дээгүүр баахан ялаанууд шумал нисээд байна.